HDMI 보유 High Definition Multimedia Interface 기능은 High Definition Video, Dolby Surround, HD Television, HD DVD 보상, Blu-ray 전송식, HD Camcorders 기능 холбоот стандарт холбоот юм. Нэгэн кабелаар High Definition Video дүрс өндөр чадвартай дуу дамжуулах чадвартай. Ийм төрлийн мэдээллийг та юудын аналог кабелаар дамжуулбал 3 ширхэг видео кабелаас гадна 6 ширхэг дууны аналог кабел буюу бүгд бүтэн кабелийн багц ашиглах шаардлагатай болно. 2003 оноос хойш 800 гаруй үйлдвэрлэгчэд энэ стандартлуу шилжиж 2008 онд 229 сая HDMI холбоот бүхий төхөөрөмжөөр борлуулагдсан байна. 2010 онд энэ хэрэглээ улам нэмэгдэж тэр бүм хөрөх хандлагатай өсөлтийн хувь 300%-аас даван гарчээ. HDMI-ийн давуу тал нь юу вэ? Жишээ нь хэрэг та 1080p гүрдтэн 720 HD дэлгэц болтож авсан бол таны шинэ дэлгэцтэй нь 1920p гүрдтэн 1080p-ийн төвсөөр гарах чадвартай. Ингийн тул та HD DVD эсвэл Blu-ray High Definition тоглоулагчийг HDMI холболтоор холбох хэрэгтэй. Харин та ингийн Audio Video холболт ашиглан дээрх төхөөрөмжийг холбовол эрдөөл 480-аас дээш хэтрэхгүй дүрслэлтэй буюу UD DVD тоглоулагч ашигласандаа ажил дүрс гарна.